Эрхэм үзэгчдийн хоёрын амгалан айлтгая. Бид өнөөдөр тоо томшгүй олон үзэл бодлын урсгал болж байна. Энэ дунд нэгэн зөриг бий болно. Ингээд үзэл бодлын зөрөгтөөр уулзцгаа. 19 жилийн тэртех 10 дугаар сарын намрын ийм өдрүүд монголчууд аимшигт хар мэдээ сонсож, уугашууд автаж, бухимдан цочродож байсан үе. Ингэж хэлэхээр та бүхэн миний юу ярих гэж байгааг бараг ойлгосон баг. Үзэл бодлын зөриг нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг би Санжаасүрэнгийн ЗОРИГын дурсгал зориулж байна. Түүхийг эргэж харахын үүднээс, өнгөрснөө эргэж дүгнэхийн үүднээс өнөөдөр хамгийн сэтгэл хэмдэглүүлж байгаа юм а энэ ярианаас эхлэл яасан бэ? Өнөөдөр биднэрт ярих, хэлэх ёстой юм чухам юу болоод байна гэж бодож байна. Тэр хамгийн их санаа зовж байгаа зүйл бол дараагийн хэдэн сард манай улс маань ямар дүр төрхтэй болох вэ? Зөвчигээ олж чадах нь уу гэдэг асуудал. Тэр сая хүртэл бид нэр сонгуул явуулаад хууль тогтоох, шинэ байгууллага сонгоод шинэ засгийн газраа байгуулсан. Тэрэндээ итгэл найдвар тавиад мэдээ зоримог зах зээл шилжих алхмууд хийх болов уу гэж найдаж явж байсан. За энэний үүднээс ч гэсэн бид нар тодорхой шинээр олгоцсон засгаа хараад улс төрийн доктортой байдлыг хангах бодлыг өөрлөд ингэж явж байсан. Хаагт зүгээр сүүлийн үеийн улс орны байдлыг аваад үзэхэд тэгээд цаашдын төлөвийн дүгнэхэд бол нэлээд тийм хүнд байдалд орох зураг харагдаж. За энэ бол юунаас хамаарч ийн гэж бодож байна вэ гэхээр манай энэ засгийн газар маань хийх ёстой юм уу бүр хэмжээр хийж чадахгүй. Зах зээл шилжингээд зарлцсан. Ийм арга хэмжээнд хийгээд зарлцсан. Тэрийг хийж чадахгүй. Тийм учраас уг нь бол манай нэг тийм хэллэг байдаг. Их ч өрсөн өмхий, баг ч өрсөн өмхий. Энэ нэг хүмүүс ингэж зоримог зах зээл шилжихгүй юм бол тэртэргүй эдийн засгийн байдлын дээр тийм хүндрэл хямрал бол ороод мууд хандлага бол тодорхой илэрч гарч байна. За энэ асуудлаар өмнө засгийн газрынхантай уулзж байсан. Тэр нэлээд сандууд сэлж байсан ялангуяа засгийн газрын гишүүд тэр хүмүүстэй уулзж ярихад бол ихэнд надыг нэг сайн толгой ирүүлэл гаргачихсан. Болно бүтэн энэ одоо болохгүй байгаа юм биш үү юм чинь ийм хэцүү байгаа юм биш үү. Бид нар арга хэмжээ авч байгаа, хийж байгаа ингээл болдгийн бүтдгийн. Тэгээд одоо ингээд хараад нэлээд олон хүмүүстэй зөвлөөд ялангуяа дэлхийн сайн зарим эдийн засгчтай яриад ингээд үзэхэд бол манай засгийн газар маань сая хүртэл зөвхөн тийм гал унтраах маягийн арга хэмжээр хийж үзсэн. Тэрнээс биш эдийн засгийн одоо дээдлийн засгийн газар хийх ёстой арга хэмжээнүүд бол хийж чадахгүй байсан. Тэгэхээр одоо бидний өмнө бол хоёр л зам байна. Нөгөө ингээл гал унтраасаар байгаа л унах. Тэр бол ойрын хэдхэн сарын асуудал. Тэрнээс гарахад улам хүндрэлтэй болно. Өнөөдөр бид нар яагаад ийм байдалд орчихвоо? Байж байгаа байдлаа хэтэрхий олон талаас нь хараад хэтэрхий олон талаас нь дүгнээд байна уу? Тэгэхээр ялуунаас шулуун дээр зөв миний ойлголтоор бол засгийн газрын зарим гишүүд зах зээл эдийн засаг гэдгийг мэдэхгүй байна. Тийм учраас тэрэнд хэрэгжүүлэх арга хэмжээнүүд хийх алхмуудыг хийхгүй. Тийм учраас уг нь зөв шаардлагууд зарим нэгэн энэ засгийн газрын шийдвэрийг солихоосоор аргагүй юм шиг. Мэддэг хүний тав. Тэгэл нэгэн үзэл бодолтой тэрийг хэрэгжүүлнэ гэсэн ийм хэсэг хүмүүс байх шин. Тэрнээс нэгэн зах зээл эдийн засгийн хэрэгжүүлэхэд оролдоод байдаг. Нөгөөх нь хууч маягаараа одоо нэг хатуу төлөвлөлтөөрөө зохицуулах гад байдаг. Энд бол одоо хөгжөлтэй орнууд ярьдаг юм. Улс орны эдийн засгийг өөрчлөх гэвэл нэг хүчтэй баг байх хэрэгтэй гэж. Нэг хөл бөмбөгийн баг ч юм уу саксны багтай адилхан гар нийсийн баг байх хэрэгтэй. Манайд бол наазах нэгэд
ийм гар нийс эдийн систем баг хамгийн дөрөв. Тэрний улс төрийн хангалтын нэгдэг улс төрийн талыг хийж чадах хүмүүс хэрэгтэй. Нийгэм бос чиглэлийн бодлогыг хэрэгжүүлж чадах гар нийс бие биенийг ойлгодог хүмүүс байх хэрэгтэй. Тэр байхгүй бол нэгдсэн бодлого хэрэгждэг. Тэр нь хэн байх вэ гэхээр өсч байгаа ирээдүйд тэр залуучууд байх хэрэгтэй. Манайд бол тийм сайн мэдээлэл залуучууд байна. Зоримыг алхам хийх зүйлтэй. Тэгээ гол нь юу гэхээр бид нар үннийг хизээж худлаа амлалт өгөхгүй ингээд хэсэг хугацаа болоо сайжирна ингэдэг. Түүнээс л үннийг нуух хэрэгсээр өгөх үннийг тэл хэрэгтэй шүү дээ. Зах зээлчид ийм хүндрэл гарна тийм үү? Юу гэдэг цалин тодорхой хугацаанд үсэхгүй. Тэгээ дараа нь ингээд үйлдвэр бий болоод хөгжөөл ингээд үснэ. Энэ хэсэг нь одоо ийм байна. Тэгэхээр өнөөдөр бол ард түмэнд үнэн байдал яг байгаа хэмжээгээр бол хүргэгдэж чадахгүй байна. Үнэн бол тэдэнд ойлгохдохгүй байна гэж үзэж байна өөрөө. Тий. Ард түмэн бол өөрөө мэдэрч байгаа. Хичнээн ард түмэнд худлаа ярьсан ч гэсэн дээр бол мах карт нь шилжээд бүх одоо хүнсний зүйл карт нь шилжээд одоо жишээ нь унааны шатхан олд хаваалаад одоо өөр юу гэдэг нь нэлээд одоо тохиролцоо дэлгүүр гараач юм уу тийм ээ. Тэр ч бол харин зөв л би тэрийг бол харин зөв гэж бодож байгаа. Ер нь бол яг өдөр тутмын амьдралд мэдэрдэг юмнууд нь ингээд улам хөндрөөл ирэхлээр бол хүн мэдэж эхэлж байгаа л юм олдох хаваалдаг. Сүүлийн үед би хүмүүсийг хараад байгаа тэр гар дээр бэлэн мөнгөтэй хүний тоо олон болцсон. Өмнө нь үгүй тийм байгаагүй шүү дээ. Тэгсмэрт авах юм байхгүй. Энийг бол хүн яг тэр ердийн ухамсарын төвшөнд бол ойлгоод байгаа. Энэ нэг л юм болоод байна гэж. Засгийн газар бол тэрийг эдийн засгийн бодлогын хэмжээнд тэр макро төвшин гэж ярьдаг. Тэр хэмжээнд нь ухамсарлуулад ойлгуулад ийм хүндэрд болно, ийм үеиштэй арга хэмжээ хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэд хүмүүсээ ойлгож итгэлийн аваад тэгээд тэрийг зорим хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгээгүү тохиол бид нар тэр олон улсын баахан эдийн засгийн болоод орлоо шүү дээ. Олон улсын валютын фонд, Дэлхийн банк, Азийн банк энэ арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхгүй байсан бол тэднэрт ороод хэрэггүй байсан. Харин тэрнтэй л дандаа уйлдаж энэ үйл ажиллагааны явдаг. Тэгээд дэлхийн нийтээр тогтсон тэр хэрэгжүүлэх ёстой арга хэмжээнүүд шүү дээ. Тэрийг зүгээр аваад хэрэгжүүлж хэрэгтэй шүү дээ. Тэрнээс биш одоо юу гэдэг юм. Монгол хүний ухаан бол одоо хамгийн сайн гэдэг юм. Тэр утгаар нь тэр бид нар тавг бид нар бүр нэг өөрмөц юм боловсруулна. Тийм хизээж байдгүй. Бүгд тэр хөгжсөн зах зээл шилжсэн орнууд чинь тэр нийтийг зарчмуудаа л хэрэгжүүлсэн. Тэгэхээр энэ дээр бол цаг хугацаа их алдаж байна гэж өөрөө ярьж байна. Тэгэхээр ер нь монголчууд бол уул үзэлгүй хормой шууж ус үзэлгүй гутал тайлж болохгүй. Яарвал даарна гэдэг олон зүрх цэцүүг л дээ. Ер нь ингээд цаг хугацаа алдаж өнөөдрийн маань хөгжлийн хурд бол өдөр сараар биш цаг хормоор хэмжигдэх болчлоо. Үүнд монголчуудын маань нэг үндэсний зан гэх юм уу да. Тэр ямар нэг байдлаар нөлөөлөд байгаа юм биш үү? Би нэг засгийн газартай холбож ярихгүй л дээ. Ер нь нийт монгол хүмүүсийн маань нэг болдгол юм ингэж ятл болно гэсэн тийм сэтгэлийн нэг тийм алгуурлал байна уугүй юу? Энэ талаар юу гэж бодож байна? Алгууралт байгаад бол засгийн газарт л байна. Тэрнээс би харж байгаа шинээр одоо яг хувийн үйлдвэр байгуулалт ч юм уу бизнес явуулж байгаа залуучууд тэд нар чинь нойр хоолгүй давхиж шít. Хэдэн орны хооронд бүх юм ингээл давхиж хийгээл тийм ээ. Зүтгээд яаглаа алгуурлаж байгаа юм бэ? Одоо нөгөө засаг маань бас төрийн зарим нөхдүүд маань за ерөнхийлөгч маань ч гэсэн байдал. Яг л зургатаар гараад бүгдээрээ сайхан уужуу, тайван, дүлгөөн. Яг улс төрийн хувьд бол тийм байж болно л да. Эдийн засгийн хувьд уужуу, тайван гэж утгагүй асуудал байхгүй. Хин төрүүлж бизнес хийж чадж гэн, хин зах зээл хэмжээ өөрчилж чадж гэн, орж гэн. Тэр нь хожно. Бизнес хийж байгаа залуучууд гэж ярьлаа. Ер нь ардчлалт хэрвээ залуу гэж байдаг, хөгшин үе гэж байдаг бол бид нар бас саяхан л одоо жинхэнэ залуу ардчлалын томоохон ялалтыг багтаж одоо энэ талбай дээр ч гэсэн багтаж баярлаж л байлаа л да. Тэгээд ингээд нийтээрээ барьж эхэлсэн шинэ байшингийн маань өнөөдөр яг өнөөдрийн өндөрлөг дээрээс эргээд харсан чинь энд нь ч юм уу тэнд нь ч юм уу буруу ярьсан, морин өрсөн юм харагдах шиг болж байна. Энэ чухам юунаас болов аа? Миний боддоор л ерөөсөй барьж эхлэегүй. Тэг залуу арчлал биш. Арчлал залууч хөвшинч. Бид нар ингээд судлаа ихэд хамгийн их дэмждэг хүмүүс нь залуучууд байгаа. Яг бүр хэдэд орсон хөвшинч. Яг л тэд нар тэр хуучин хувийн өмчийн юмнуудыг бас ханддаг хүмүүс байж. Тэр мал нийгэмжлэхээс өмнөх үе юмныг санаж яаж тэднийг хүчээр шахаж байгаад малын нийгэмжсэн гэдэг. Малч зарим бичиж байгаа бол аргагүй ихэн бид нар өглөө
Тийм учраас бид нар буянтай нэгдэлд орсон. Тэгээд шахацсан юм чинь аргагүй ихэнд өгөлгүй яах. Татвараар ноогдор шахаад албаар тэр чинь малын өгүүлэх тийм арга хэмжээнд хэрэгжүүлсэн юм чинь нөхөөсөр аргагүй болно шүү дээ. Тэгээд арчд бол бүр хөгшин байна манай залуу хоёр. Тэгэхээр ийм асуулт байна. Энэ 2000 жилийн тэртээ Тита Ливия гэж их ухаантан амьдарч байсан гинэ. Би энийг бол зөвхөн юм дээрээс уншсан л да. Тэгээд тэр Тита Ливия тэр хүн юу гэж бичсэн гэхлээр ард олны хувьд хамгийн хүнд юм бол өлсгөл, дайн, зовлон, өвчин зовлонгоос илүү намуудын хоорондох тэмцэл байдаг юм. Энэ юунаас ч илүү их хохирол ард түмэнд авчирдаг юм аа гэж ярьж байна. Өнөөдөр энэ намуудын хоорондох тэмцлийн эхний шинж тэмдэг нэлээд тодорхой манай улсад харагдаад байна уу да. Өөрт чинь ингэ санагдаж байна уу? Тэр миний бодож байгаа зүйл гэвэл аль аль нь Орос орныхаа төлөө байвал тэр тэмцлүүнийг аюултай биш. Гэтэл тэр нь тэрнээсээ халиад өөр нэг улсын сонирхолтой гол өөр нэг үзэл сурталын өөр орноос орж ирсэн тийм үзэл сурталын сонирхолтой хамтраад тэр сонирхлын үүднээс улс орны бодлого явуулах гад үзвэл тэр нь аюултай болно. Тэрс хоёулаа улс орны төлөө зөвхөн арга замын хувьд тэрэн дээр маргаан байвал өөрөө. Тэгэхээр зөвхөн миний бодсоор энэ шинэ гарсан хүчтэй маань нэг хэсэг бие дааж явлаа. Одоо дахиад тэдний дунд нэгдэл бий болох хэрэгтэй. Тэгээд одоо юу гэдэг арчсан хүчнүүдийн дараах нэгдэл. Арай чанарын өндөр шатны нэгдэл гарч ирэх хэрэгтэй. Яг хоо эвсэл бол үйл санааны хувьд бол байж байгаа. Тэгээд тэрийг одоогийн төвшөнд нэлээд тийм өндөр зохион байгуулалтын юм эвсэл бий болох хэрэгтэй. Яг л энэ шинээр гарсан хэдэн намуудууд маань нам хөдөлгөөнүүдэд бол овоо хэдэн толгойч залуучууд нь хэдэн хэсэг хуваачаад нийлээд илүү өндөр түвшний юм гарах хэрэгтэй байхад тусдаа бүр удаан мөлхөөд байна. Одоо тэр бүх хүчийг нэгдэх хэрэгтэй. Сүүлүүд бол хараад байхад Монгол ард тавьсалт нам маань овоо сайн ажиллаад байгаа шиг. Яа тэр тэнд бас өмнө хоримтлагдсан юм байна л. Тэднэрт бол боловсон хүчний судалгаа нь байж. Санхүүгийн нөөц нь байж, материалын бааз нь байж, байр сав нь байж, машин унаа нь байж, өвн бэлтгэгдсэн бүх бүтцүүд нь байж. Бид нар яасан гэхээр жижигээрээ ингээд тарчихсан байсан байна. Одоо харин нэгдэх хэрэгтэй. Тэгээд хүчээр хөлөөрөө тогтоод болж игэл дараагийн сонгуул бид нар өөрхөн засгийн газрыг байгуулах асуудал тавих хэрэгтэй л. Тэгээд тэрнээс нас энэ засгийн газар маань шийдвэртэй алхам хийхээр алхмуудыг хийх ёстой. Хийж чадахгүй тэр засгийн газрын бүрэлдэхүүнд нь өөрчлөлт оруулах шаардлагатай. Хийж чадхаар тэр багийг бүрдүүлэх хэрэгтэй. Одоо хүмүүсийн дунд өөрөөс магадгүй сонсон ч үл магадгүй ардчлал анархизм хоёроо зоригоо ялгахаа байла. Юу ч үлээдээ нэг ийм шүлэг шиг юмнууд хүмүүсийн дунд яригдчихсэн юм аа. Тэгэхээр үнэхээр би зүгээр энэ шүлэгнээс жишээ авч ярьж байгаа нь өнөөдөр үнэхээр манайд ардчлал анархизм хоёрын бие биенлүүгээ халтран орсон тийм үзэгдэл гараад байна үгүй юу? Тэр манай нийгмийг аваад үзэхэд одоо тэр тогтох ёстой тогтолцоонууд нь улс төрийн бүрэн бүрдэж чадаагүй. Тэгэмжээс тийм тохиолдлууд бол гарч л таар. Өнөөдөр ардчлалыг дэмжиж ардчлалын төлөө тэмцэлж байсан ихний тэмцлүүд бол энэ талбай дээр л болж байлаа. Гэтэл өнөөдөр зүгээр миний хувийн бодол шүү дээ. Ажиглаад харж хахад ардчлалын төлөө тэмцэж байгаа хүний тоо цөөрөөд түүнийг хажуугаас нь ажиглагчдын тоо дийлэнх нь болоод байна уу да гэж бодогдох юм. Тэр бол бас л байх л зүйл. Айлч нийгэмд байдаг. Тийм тохиолдол гарна идэвхжгүй сулрахгүй. Энэ талбайд хийж байгаа тэмцлүүд миний бодлоор арай дуусаагүй. Энэ бол дараагийн сонгуул юм уу өөр альва нэг шаардлагаар бол жагсаалчулна, цуглаанчулна. Зоригийн намд бусдаас онцгой ялгах юмгүй. 1962 онд Улаанбаатар хотод төрж 1980 онд дунд сургууль, 1985 онд их сургуулийг төгсгөж Улаанбаатар хотын хувьсгал залуучуудын эвлэх хоронд зааварлагч Монгол Улсын их сургуульд багшийн ажил хийж байсан. Чөлөөт цагаараа ном унших, сакс хөл бөмбөг тоглох, уул халдаар явж шинэ юм үзэх дуртай гэж өөрөө ярьсан. Гэвч тэрээр өнөөдөр хийх дуртай юм оролдохын хооронд улс орныхоо төлөө хийх ёстой шаардлагатай гэж үзсэн зүйлийнхаа төлөө оюун бодол цаг заваа гаргацсан. Ялалтын талбай дээр ихэлсэн энэхүү яриагаа би
зоригийн өрөөнд ажлынхаа өрөөнд үргэлжлүүлсэн юм. Ер нь хизээ ч юм урд өмнө 2 жилийн өмнө ч юм уу оюутан багтаа ч юм уу ийм засгийн газрын ордонд ийм өрөөнд ийм алба гүйцэтгэж сууж ийн гэж ер нь төсөөлж ирсэн үү? Тэр үед ч л тийм төсөөл байгаагүй л дээ. Одоо тэгээд хуучин төсөөл эвддэг үе учраас тэр зарим хүн гайхчих магадгүй зөв буруу янз бүрээр ярьж болно. Тэгэхээр миний хувийн бодол ямар байдаг вэ гэхээр ямар ч хүн байсан тэр хүн өөрийнхөө үүрэг төслийг гүйцэтгэх тийм нөхцөл байх хэрэгтэй. Харин ардчлалын талаар ярьж байна, эрхчлөө гэж ярьж байна. Ийм яриа, ийм байх ёстой гэсэн яриаг бол их олон хүн ярьдаг боллоо. Гэтэл өнөөдөр хүмүүсийн дунд тэр бүх ярианд итгэл алдрах тийм шинж тэмдэг илрээд байна. Энэ чухам юунд хүргэж болох юм шиг байна. Энэ итгэл алдарч байгаатай өөрөө санал нэг байдаг уу? Тийм санал нэг байлгүй. Яг л тодорхой юм хийхгүй байгаа юм чинь. Тэр амлаад хийж байгаа алхмууд нь бол дандаа ярьж байгаа юмны эсрэг. Зах зээлийг хөгжүүлээ. Одоо чөлөөт үйлдвэрлэгч бий болон өмчтний бий болох. Бараа гаруусар нь ханга. Гэтэл гаргасан гайд явж аваад үзэхдээ тэр энэ боох хөл. Татвар өнөөл аваад үзэх чинь тэр хүмүүс үйлдвэрлэл эрхлээд өсөхөөс тодорхой нэг түвшин өрчөд тэрнээс өсөхгүй. Өгүүлбэр буулгаад эхэлнэ. Тэр дээшээ бол татварын хэмжээ нь тэрийг дарагдуулаад тэрний үнийн сонирхол байхгүй болчихно. Тэгэхээр ийм бодолтой хүмүүс үйл ажиллагаа бол ингэж боогдмол хагдмал шинжтэй явж байна. Ингээд итгэл алдрах байдал гарч ийн гэж байна. Өөрөө энийг хэлж байна. Өөрөө чи яриад байгаа энэ юм ер нь ямар нэгэн үр дүнд хүрэхгүй байна уу? Өмнө би энэ хийж болно байх гэж хараад яваад байсан. Тийм учраас хүмүүс байгсан багтал энэ хайшаалга болч юу гэдэг юм. Чимээг өвчсөн чадна гэж бодсон. Би энэ сонгогдсон хүмүүс. Хай сүүлүүдийг олон хүнтэй уулзаад танилцлаа. Ялангуяа нэлээд толгойтой юм боддог. Манай өөрийн бас гадаадын. Миний ярьж байгаа бол энэ бол миний өөрийн бодол биш. Би нэг гинт одоо ухаан суугаал ингээд юу гэдэг нэг дом зорх хачиг ярьж байгаа юм биш. Миний хувьд тэр олон хүмүүсийн бодлыг би нэгтгэл илэрхийлж байгаа. Тэгэхээр арга зам байхгүй гэдэг. Энэ засгийн газрын зөвхт өөрөө чи ярианы гол үзүр бол их чиглэл зах шиг байна. Ер нь зүгээр өнөөдөр зүгээр үйлдвэрлэж байгаа хүмүүс, зүгээр жирийн ажил хийж байгаа хүмүүсийн хувьд тэд бүхний чинь хөдөлмөр нийлж ижил энэ засаг төрийн чинь үйл ажиллагаа эдийн засгийг чинь явуулах юм хэлэх хэрэгтэй. Тэр хүмүүсийн зүгээс бидний зүгээс одоо телевизээр үзэж сууж байгаа олон хүмүүсийн зүгээс чухам юу дутагдaltaй юм шиг санагдаж байна. Тэдний зүгээс үл тэднийг дутагдал гэж хэлэхэд хэцүү юм л да. Бид нар бол бас ойлгохгүй зарим юмнууд. Тэр ойлгохгүй дээр нь зарим хүмүүс тоглоод. Тэр миний бодлоор бол тэр хүмүүс одоо юу шаарддаг вэ? Өмчөөр шаарддаг хэрэгтэй. Өмч хөгжлийг төрөе. Төргөн босох. Тэгэхээр л одоо айлгаад байгаа л тийм аа. Яана алдчихвол яана. Хүн чи мэдгүй юмнаас их айдаг. За ингээд юу гэдэг. Зах зээл чиглэлээр л нэг нь ядуу болдог, нэг нь баян болдог гэсэн ойлголт. Энэ үгээр хүмүүс өөрт нь санаачлах нэг хэрэгтэй. Чи надад санаачлах өгөөд худалдаа 8 хийгвэл би юм хичээндээ нойр хоолгүй давхин дээр чинь хэдэн борон болж баад. За одоо биш юм аа гэдэг одоо өөрөө хүмүүстэй нэг хинж булааж авахааргүй өөрийнх нь нэг байшин бариад өгчөөд хэдэн өрөөтэй. Тэгээд нэг юу гэдэг машин чим авч өгөөд найдвартай тэр аж ахуй юм энэ бий болгож өгөөд бид нарт бол нөөц болцоо их биш тэр болцоог нь өгч хэрэгтэй. Шинэ газар гэдэг чинь газрын үнийн асуудал. Тэр газрын худын шилжүүлэлт тэр ногоод хэрэгэлт. Өөр хэрэгцээ яттай хангаж. Тэр болцоог нь хэрэгтэй шүү дээ. Төрөл уг нь олон төрлөөс чинь тийм үүрэггүй шүү дээ байхгүй. Өөрийнхөө иргэд өөрт хэрэгцээг болж үл хангах, бие биений хэрэгцээг хангаж өгөх. Тэрэнд нь саад ус юмнуудыг аваад харин тийм маягаар хангаж болохгүй хэрэгцээнүүдийг бол татварын бодлогоор хангаж байгаар. Тэр дээд түвшний нийт үндэсний эрх хамгаалсан тэр гадаад улс төрийн бодлого нь байд юм уу, цэргийн бодлого нь байд юм уу. Нөгөө тодорхой чиглэлийн шинжлэх ухааны бодлогоч байдаг. Боловсруулагч байдаг. Тэрүүгээр тэрнээс бүгдийн төр зохицуулна гэхэлэр энэ
зах зээл өгжөөд тэр олон мянган нэгж бий болж байгаад бүгдийг хянах арга байхгүй шүү дээ. Шаардлагач байхгүй. Өөрөө бол шинжлэх ухааны коммунизмын онолоор мэрэгжил эзэмшиж дээд сургуулийн диплом авсан хүн. Өнөөдөр яг өөрийн чинь үзэл бодолтой энэ сургууль сурч эзэмсэн мэрэгжил хоёрын хооронд их зөрүү гарч байна. Зөрөө гаралгүй яа. Тэр үед их юм мэддгүй байсан байна. Нэг юм бас надад худлаа зааж байсан байна. Гэтэл яг тэр үеэс хэрэгтэй болж үлдсэн бас юмнууд би тэрний өдөр арга зүй зарчмууд яаж асуудалд хандах вэ гэдэг. Яг үндсэн тэр одоо чигжээс юм. Тэр материалын үед бол тэр нэдэд тийм хэцүү байдалд орчихсон. Арга зүй нь бол энэ бол нийтлэг арга зүй. Философи эртний грекээс навахад ахуулаад эртний энтэг дорн техникийн философиос ахуулаад үзчихсэн учраас тэндээс авахнууд нь байсан. Философийн чиглэл. Яг шинжлэх ухааны коммунизм гэдэг тэнд нэгэд хэсэг нь бол ерөөс ямар ч амьдралгүй болцсон зүйлүүд байна. Тэр өөрөө бол яг энэ ардчлалын тэмцэлд орохоос өмнө бол яг шинжлэх ухааны коммунизмын онолоо оюутнуудад зааж байлаа. Тэгэхээр яг сургууль сурчээснараа зааж исэн үү? Эсвэл өөрийнхөө үзэл бодлоос хичээлээ зааж исэн үү? Тэнд бол эхний үед би нэлээд номоор явах гэж оролцсон. Тэнд бол оюутнууд сонирхлог байна гэдэг нь тодорхой болсон. Сүүлд нь би зөвхөн голдуу юуны чиглэл рүү оруулсан л да. Улс төр судлалын чиглэл рүү. Тэрэнд илүү их цагаа зардаг. Тэгээ бодвол өөрийнхөө бодлыг ярихыг орддог байсан. Тэгээ номууд нь их хурдан хуучсан шүү. Жид болоод нэг ном хуучдаг юм учраас голдуу сэтгүүл шинэ санаа гаргасан өгүүлэлгүүд тэрэн дээр л үнэлж шинэ санаануудыг нь гаргадаг байсан. Сүүлийн үед нэг тийм баримтлаж байгаа үзэл тэрийг өөрийнхөө холбоо намынхаа үзэл баримталд оруулах гэж бодож байна. Бид нар бол гэр бүлийг анхаарлаа. Нийгмийн жинхэнэ одоо өөр гэдэг юм тэр өөрийнхөө өөрийг өсдөг шүү дээ. Тэнд амьдралынх нь гол баталгаанууд нь юусан байх шүү дээ. Тэнд цаашаа хүүхдүүдэд юм өвлүүлэх шин чанарууд нь байх шүү дээ. Тэнд яс суртахууны дэд өндөр төвшний шаардлагууд байх шүү дээ. Хүний амьдралын тал нь зайш өнгөрч байхаар өнгөрөхдөө хоосон биш. Авлагтай өнгөрч байхаар ийм хэсэг болохын төлөө бид нар явна. Тэгвэл манай гэр бүлийн ярьж байгаа одоо бас нэлээд өвдөрсөн. Нэвтрүүлгийн маань богинохон хугацаа ингээд дуусчих шиг нь магадгүй үзэгчдийн минь асуух гэсэн асуултыг би асуугаагүй ч гэж магадгүй. Тэгэхээр нэвтрүүлгийн хаан төгсөлд би өөрөөс чинь юу хүсэж байна вэ гэхлээр би одоо асуулт тавихгүй. Та үзэгчдэд хандаж юу хэлмээр вэ тэрийг хэлэхгүй юу? Тэгэхээр ярьдаг шүү дээ. Айвал бүхий хийвэл бүү гэж. Зах зээлд шилжинэ гэж бодсон бол би даасан улс болно гэж бодсон бол тэгэл хийх хэрэгтэй. Бэрхшээл гарна. Шилждэг үед бол зарим хүмүүс бас ядарна, зовно, юм хомсдно. Олон юм тэр ийм байдлаар ингэж сонжруулаад байх юм ч утгач байхгүй, шаардлагач байхгүй. Тэгээ учраас би засгийн газар хандаж хэлмээр байна. Нэгэнт ихэлтэй зарлаа томгсон дээрээ хийсэн шиг хийж. Ард түмэнд бол тэр хүндлэлийг ойлгоод тэгээд нэдэд санаачлагтай идэвхтэй даван тулах хэрэгтэй. Тэгэл залуучууд бол харин гайгүй байх гэж бодож. Бид нар бол ухаан сэргэлэн бид нар хичээхэд бизнес оролдох бүгдийн санаачлага гаргахад бол нэг даван тулах дараад өхөн болно байх. Яг жаахан хэцүү болох хэсэг нь бол хайцсангуу тийм үеийн доктортай цалин ажил хийдэг хүмүүс юмуд үйлдвэрлэлийн бас салбарын нэг хэсэг жоохон ядарна. Тэгээд цаашдаа бол нийгмийн ашиг маань, нийгмийн баялаг маань өндөр хэмжээнд өрхөд тэдний харамжуул дээшлэх ёстой. Засгийн газар нь яах вэ? Тодорхой хугацаатаар тэр хийх алхмуудаа зарлах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй нэг ерөнхий хөтөлбөр гээд тэр нь хизээж хэрэгжих юм уу ч юм уу. Ийм хоёрын хооронд хүмүүсийг ойлгох тодорхой бас. Тодорхой хийх юм зоригтой
хүндрэл гарууд ийм хүндрэл гарна. Гэхдээ бид нар ийм алхмуудыг ингээд бид нар ийм нэг болгоод сүүлд нь ийм амжилтанд хүрэх юм аа гэдээ харуулах хэрэгтэй. За баярлалаа. Тэгээ ер нь ямар ч байсан ярианы маань утгагч төр, ярианы маань төгсгөч төр, улс төр өнөөдрийн нийгэм улс төрийн байдлаар бол шилжчихлээ дээ, тийм ээ. Нийгэм улс төр эдийн засаг эдийн нь зүгээр хүний амьдралын асуудал. Цаашдаа манай хүмүүс хангалттай тавь шинэлэг амьдрах уу? Нөгөө бол буцаад нэг ядуу утар бүх юмыг ингэж хатуу хуваарлдаг, тэгшдэгдэг. Тийм тогтолцоонд буцаад орох уу гэдэг. Ийм л хоёр замын урд өдөр зогсчод байж байна. Ингээд үзэгчдийнхээ өмнөөс өөрт чинь талархлаа илэрхийлье. Тэгээ үзэгчдийг бас нэг чилээгээг байх гэж бодож байна. Тэгээ бүгдэнд нь болно. Зэрэгтэй, бодолтой. Амьдрал үйл ажиллагаа явуулахыг хүсье. Есөн сарын дараа нэлээд удаан сууж ярилцаж байхдаа би зоригийг их л бодлогошронгүй болоод нүдэнд нь үргэлж гялцаж байдаг, хизээд гараад ирэхэд бэлэн байдаг тэр нэг хошигнол инээд нь алга болчихсон юм шиг санагдаж байсан. Тухайн үеийн бодлоо би одоо та бүхэнтэй хуваалцаж байна. Харин танд одоо төрж байгаа сэтгэл бодлыг үзэл бодлын зөрөг дээр үлдээе. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа баяртай.